Экспортыг нэмэгдүүлж, импортыг орлого бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг дэмжин, гарааны бизнес эхлүүлэх болон ажлын байр бий болгож нэмэгдүүлэх зорилгоор жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас энэ жил Орхон аймагт 1 тэрбум төгрөгийг хуваарласан. Тиймээс тус сангаас зээл авах хүсэлттэй иргэдийн материалыг өнгөрсөн 5 дугаар сараас эхлэн бүртгэн авсан. Нийт 40 гаруй төсөл бүртгүүлсэн байна. Үүнээс шаардлага хангасан 24 төсөлтэй аймгийн тамгын газрын удирдлагууд болон төрийн бус байгууллагуудын төлөөллөөс бүрдсэн ажлын хэсэг танилцж ирэмбэлж байна. Орхон аймагт хүнс үдэ аж ахуйн үйлдвэрийн яамны жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас бол 1 тэрбум төгрөг хуваарлагдсан байгаа. За үүний дагуу бол төслийг сонгон шалруулах журам бол хүнс үдэ аж ахуйн газар дээр ирсэн байгаа. За журмын дагуу ажлын хэсэг байгуулагдаад ажиллаж байна. За аймгийн хэмжээнд энэ төслийг сонгон шалруулах ажлын хэсэгт дэд хороо буюу ажлын хэсэгт бол 8 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. За үүнээс төрийн байгууллагаас 3 хүн, за төрийн бус байгууллагаас 4 хүн, за хүнс үдэ аж ахуйн газрын жижиг дунд үйлдвэрийн асуудал хариуцсан мэрэгчлэлтэн бол нарийн бичгээр ажиллаж байна. За төрийн бус байгууллагуудаас бол баялаг бүтээгчдийн холбоо, аймгийн хөдөө аж ахуйн орчуулагчдын холбоо, за худалдаа аж үйлдвэрийн танхимын төлөөлөл, за мөн дээрээс нь ажил олгогч эзэдийн холбооны дарга ерөнхийлөгч гэсэн ийм бүрэлдэхүүнтэй. За төрийн байгууллагаас бол аймгийн хүнс үдэ аж ахуйн газрын дарга, за мөн халамж үйлчилгээний чиглэлээр төрийн үйлчилгээ явуулдаг байгууллагын төлөөлөл, за мөн аймаг стратегийн тамгын газрын дарга бол энэ ажлын хэсэг буюу дэд хорооны дараагаар ажиллаж байна. Аймгийн хэмжээнд бол 46 төсөл дээр 4.8 тэрбум төгрөг одоо хүссэн юм төсөл болон бизнес төлөвлөгөөнд ирсэн байна. За үүнд бол журамд заасны дагуу бол аж ахуй нэгжнийг 12 төрлийн бичиг баримтын бүрдэлтэй, за иргэн бол 10 бичиг баримтын бүрдэлтэй энэ төслийг бол хүлээж авах учиртай. За энэний дагуу бол 1-р шатны одоо бичиг баримтын бүрдлээрээ бол нэг 24 төслийн 3.2 тэрбум төгрөгийн санхүүжил төсөл бол одоо зээлийн дэд хорооны хурлаар бол орж байна. Орхон аймагт гурилан бүтээгдэхүүн, хүлэмжийн аж ахуй, эрчимдсэн малын аж ахуй, эрхэлдэг хувь хүн болон аж ахуй нэгжүүд ховор байдаг бөгөөд тус бүтээгдэхүүнүүдийн ихэнх хувийг Зэрэгэлдэх аймаг сум болон Улаанбаатар дархан хотын үйлдвэрлэгчдээс худалдаа эрхлэгчид худалдан авч борлуулдаг. Иймд энэхүү чиглэлээр ажиллах хүсэлтэй хувь хүн аж ахуй нэгжийг түлхүү анхаарч ажиллана гэдгээ ажлын хэсэг хэллээ. Гэхдээ дээрх төслүүдийн эцсийн шийдвэрийг арилжааны банкуд гаргах юм байна. Учир нь банкны шалгуур барьцаа хөрөнгө зэрэг зүйлсийг шалгаж үнэлсний дүнд зээл олгох юм а. Ийхүү зээл тамрагдах хүсэлтэй аж ахуй нэгж хувь хүний бүх төсөлтэй ажлын хэсэг танилцж иргэдэд нээлттэй зарлаж сонгож байгаа нь өмнөх жилүүдэд болж байсан эргэлзээтэй асуудлуудыг цэгцэлж зээл олголт шударга болно гэж холбоотой халбарныхан үзэж байгаа юм а.